хөтөлбөр манай засгийн газрын одоо ирэх 4 жилд хийх мөрийн хөтөлбөрийн 4 жил 5 жилийнхэн 4 жилийг одоо бид нэ хэрэгжүүлнэ. Тэгээ бидний тавьж байгаа зорилт бол бас томоохон зорилт. Одоо байгаа манай Монголын эдийн засгийн хэмжээ бол 13 тэрбум долларыг бид нэ 23 тэрбум доллар болгоно. Нэг хүнд ногдох дотоодын нийт төлбөрийг 6520 доллар болгоно гэдэг их томоохон зорилтууд тавьж байгаа. 5 жилийн дараа Монгол улс ийм байх юмаа л гэдэг энэ зорилтуудыг өнөөдөр баталж байгаа байхгүй. Улс орны хөгжлөлтийг ингээд хэмждэг хэдхэн хэмжүүр байгаа маа. Цөөхөн хэдхэн хэмжүүр байгаа. Нэгдүгээрт нь бол энэ хүний хөгжлийн индекс гэдэг. Хүний хөгжлийн шалгуур, орлогын тэгш байдлын хуваарлалт, эрүүл мэнд боловсролын түвшин гэдгээр нь хэмждэг. За хоёрдугаарт нь бол энэ өрсөлдөх чадварын хэмжүүр, ихтгэл зүйн. За гуравдугаарт нь бол энэ засаглалын үзүүлэлт гэдэг. Хуулийн засаглал дээр тухайн улс орнд байна уу байхгүй юу гэдэг. Яг миний нэг олзуурхаж байгаа юм бол бас энэ 5 жилийн хөгжлийн хөтөлбөрт бол энэ гол индексүүдийг оруулсан байгаа. Оруулсан. А гэхдээ энэ индексүүдээс бас хэмжих ёстой гол гол зарим нэг хэмжүүрүүдэн дээр бас орхигдсан байна. Бид нар ер нь бол ингээд нэг энэ гурван хэмжүүр дээр нэмэх нь дахиад нэг тэр баян осны ялгаа гэдэг нэг Жини конвенц гэж ярьдаг. Энэ ялгаагаа бид нар хараад яваад байвал нэг зөв чиг баримжаатай энэ дундаж давхархтай ийм нийгэм байгуулчих болох юм бүрэн боломж бид нарт байгаа гэж харж байгаа. Ер нь бол энэ баялагын тэгш байралт гэдэг одоо бид нар нэг 1072 ширхэг хөвцөний ногдол ашиг гэж харж болохгүй л дээ. Баялагын тэгш байралт хизээ яаж явагдах вэ? Монгол хүн эрүүл, монгол хүн боловсралтай байж ажил энэ баялагын тэгш байралт явагдана гэж байна. Тэгээ ингээд санхүүжилтийн хөрөнгө оруулалтын санхүүжилтийн харахаар нөгөө эрүүл мэндийн салбарт хийгч байгаа хөрөнгө оруулалт, боловсролын салбарт хийгч байгаа хөрөнгө оруулалт бол цөөхөн хэдэн хөрөнгө оруулалт дурдсан байна. Эрүүл мэндийн салбарын хол Азийн хөгжлийн банкны хэдэн төсөлд дурдсан байгаа байхгүй юу? Ингээд бид нар яаж монгол хүний эрүүл болох юм бэ? Яаж боловсралтай болох юм? Өнөөдөр энэ Монголын ядуурал ажилгүйдлийн хамгийн том шалтгаан бол ерөөсөө энэ боловсралтын тогтолцоо гэж ойлгодог шүү дээ. Боловсралтын тогтолцоо. Цаашдаа бид нар энэ ажилгүйдлийг хэмжих юм бол ажилгүйдэл энэ дунд байгаа залуучуудын дунд байгаа ажилгүйдлийн хувь хэмжээг хамгийн том харж үзэх хэрэгтэй юм байна. Игтэй сургуулиудынхаа бид нар энэ боловсралтын тогтолцоог өөрчлөхгүй бол өнөөдрийн Монголын ажилгүйдэл ядуурлын хамгийн том шалтгаан бол энэ ихтэй сургуулиуд байгаа байхгүй. Дэлхийн ихтэй сургуулиудын хэмждэг хамгийн том шалгуур бол хэдэн төгсөгч чинь төгсөөд ажлын байртай болсон юм бэ гэдэг энэ хэмжүүрээр хэмждэг. А гэтэл энэ хэмжүүр өнөөдөр Монгол улсад байхгүй гэж. Хамгийн байх ёстой хэмжүүр нь угнаад энэ гэж бодоод. Тэгээ бид нар энэ ядуурлыг нэг жаахан олон талаас нь өргөн хүрээнд авч үзэх хэрэгтэй юм байна. Ганцхан ингэдэг нэг юм орлогын талаас нь авч үзэж болохгүй. Өнөөдөр Монгол улсад бол ёс суртахууны ядуурл байна. Сэтгэлгээний ядуурл байна. Боловсролын ядуурл байна. Шудраг бус ёсны ядуурл нүрэлчээд байж байгаа. Ийм л улс орн байна. Тэгэхээр би энэ боловсролын салбар дээр бид нар их том амбиц тодорхой зорилтууд тавих хэрэгтэй юм шүү. Тавих хэрэгтэй. Одоо 21-р зуунд бид нар энэ ямар боловсролтой иргэдэд Монгол улсад бэлтгэх юм бэ гэдэг аюулгүй жоох. Ингэжээж бид нар ядуурлгүй, ажилгүйдлгүй улс болно л гэж би харж байна. Өнөөдөр энэ хүний хөгжил төр сумын боловсролын зорилгын хүрээнд бол ийм амбицтай хөтөлбөрүүд бас баг тусгатаад байна шүү дээ. Одоогийн байгаа хөдөлмөрийн зах зээл дээр байгаа нийт ажил мөргөлтийн чинь 60% нь ирэх 5 жил байхгүй болно гэж байна шүү дээ. Тэр энэтэйгээ бид нар уялдуулж энэ боловсролоо бид нар өөрчлөх ёстой. Насан туршийн боловсрол гэж ярьж байна. Хуучин бид нар амьдралдаа ганцхан боловсрол олдог, мөргөлт олдог байсан бол одоо амьдрал өөрөө ирэх 100 болвол хамгийн багадаа 2-3 мөргөлт эзэмших шаардлагатай. Ингээд Монгол хүн өрсөлдөх чадвартай байх, ажлын байртай байх, орлоготой байх. Ийм завгаар боловсролын хөгжлийн завгараа бид нар одоо энэ дээр зайлшгүй тодорхойлж оруулах ёстой. Тэрнээс биш ингээд нэг 200 гаруй сургууль цэцэрлэг байна. Аюутан сайд тасуулт оруулна. Усан намсраа аюутан сайд. За баярлалаа. Юуныхаа хөгжлийн гол үзүүлэлтүүдийг бол бидний хувьд аваад явж байгаа. Хэрэглээний тгшвэс байдлын үзүүлэлтийг нэгжээр хэмжих асуудлыг 30 жилээр бид нар тусгаад 10 жилээр оруулаад ингээд 5 жилээр энэ чинь орж ирсэн байж байгаа. За Джини коэффициентийн асуудлыг ер нь тусгаад бас явчиж болно. Энэ бол чухал. Ер нь бол манайх шиг юм уул уурхаан эдийн засгтаа энэ нь өөрөө байгалийн баялаг гэж бидний хувьд үздэг болсон орны хувьд бол яалтчгүй байгалийн баялаг илүү хүмүүсийг одоо боловсралтай, эрүүл А нийгмийн оролцоотой одоо ийм дундаж давхаргад орсон ийм иргэн болохтой холбоотой энэ асуудал дээр зарцуулах нь зөв. За энэ чухалгаараа энэ нөгөө баялагын сантай холбоотой асуудал үндсэн хуулинд ороод одоо энэ чинь бас бидний хувьд даг хуулинд оруулж ирж тусгасан нь бол үүнтэй холбоотой асуудал юм аа. За эрүүл мэндийн боловсролын сайд нар дэлгэрэнгүй хариулнаас
эрүүл мэнд боловсролын салбар бол бас нэлээдгүй тийм амбицтай хэд хэдэн зорилтыг дэвшүүлж байгаа маа. Жишээлбэл эрүүл мэнд жилд нэг удаа бүгдээрээ одоо medical check up буюу эрүүл мэндийн үзлэг тогтмол хамрагддаг байх энэ зүйл рүү орё. Эн дээрээ бидний хувьд одоо улсын хэмжээнд чиглэл аж ахуй нэгжүүдэд эрүүл мэндийн үзлэгт ажилчтай хамруулдаг бол дэмжлэг үзүүлдэг бол юм. Төрийн албан хаагчид бас ордог бай. Томоохон одоо чиглэл эмнэлгүүд дээрээ одоо шууд ороод ингээд үзлэгт хамрагдаад бүрэн оншилгаа авдаг. А гэхдээ хувь хүний нууцлал одоо хадгалагддаг, тэрийгэ цахимаар авдаг. Оюун эрдэнэ гэдэг нэр байхгүйгээр кодтойгоор тэр шинжилгээний хариу ирдэг. Тэрийг бусад эмнэлэг болон олон улс руу шилжүүлж чаддаг. Ийм том тогтолцоо хийж ийж бидний хувьд ярьдаг энэ нөгөө нэг зүрх судасны өвчлөлттэй холбоотой асуудал, хавтартай холбоотой асуудал бол бууна гэдэг байдлаар судлаачдад үзэж байгаа. Тэгэхээр эрүүл мэнд төрөл энэ бол бас нэлээд тийм томоохон зорилт юм. Яалтад тусламжийн асуудлыг стандартчлах гэж байна. Энэ өдөө бас яг хийхэд бас нэлээд тийм том асуудал болно. Хуримтлын нэгдсэн сангийн тогтолцоогоор тулгуурлаад орон сууц эрүүл мэндийн одоо тусламж үйлчилгээ, боловсролын зээл тусламжтай холбоотой асуудлыг нэг сангаар авдаг Сингапур маягийн тогтолцоогоор орё гэж байна. Энэ бас л нэгэн тийм том реформын шин чанартай холбоотой асуудал. За боловсролын хувьд бол боловсролын үнэлгээг олон улсын жишгээр хийдэг байа. Цэцэрлэгийн сургуулийн өмнөх боловсролч тэр сургуулийн одоо EBC-ийн боловсролч тэр ихтэй сургуулийн өрсөлдөх чадрын үнэлгээгч тэр шууд олон улстай харьцуулъя гэдэг байдлаар одоо энэ дээр бас томьёолж оруулж ирсэн байгаа. Энэ дээр төдөвсөрийн сайд бас дэлгэрэнгүй хариулаад явчихаг. Энэ бол бас нэгэн тийм томоохон хэмжээний шинжилт юм билэ. Кембриж стандартын бас нэг дөрвөн сургууль нилээдгүй амжилттай бас одоо хэрэгжиж байгаа. Энийг бас бидний хувьд яаж бүсчилж бусад орон нутгуудад илүү одоо оруулж болох вэ гэдэг зүйлийг бас энэ дээр ингээд тусгаад явцсан байж байгаа гэдгийг бас хэлхийг хүсэж байна. За дундаж давхартай холбоотой дундаж одоо орлоготой иргэдэд дэмжигтэй холбоотой ялангуяа манайх шиг одоо залуу одоо залуучууд ихтэй тийм ээ улс орны хувьд бол хоёр зүйл яалтчгүй одоо энэ нөхөр дундаж орлоготой иргэдийг дэмжих гэдэг асуудалтай шийдэхгүй болохгүй гэдэг ийм одоо дүгнэлт гарч ирж байгаа. Энэ нь бол нэгдүгээр яаж зээлийн хүүг бууруулсан энэ банкны реформыг хийх вэ? Тухайн хувь хүн дээр. Хоёрдугаарт энэ орон сууцыг яаж орлогод нь нийцүүлсэн байдлаар ууж орон сууцчлах асуудлыг шийдэх вэ? За орон сууцны асуудал гэдэг бол өөрөө их цогц ойлголт юм байна лээ. Энэ эрүүл мэндтэй ч холбоотой. Хэрвээ орон сууцны асуудлыг бид нэр 100% шийдвэл энэ агаарын бохирдлттай холбоотой. Энэ хот төлөвлөлттэй холбоотой асуудал. Энэ өөрөө тухайн хүн өөрөө өөртөө илүү одоочлвол ингээд одоо өөрөө өөрийгөө боловсруулдаг байх, идэвхтэй амьдрах төр хэв маягтай холбоотой асуудал гэдэг байдлаар бас энэ дээр энэ орлогод одоо нийцсэн орон сууцтай холбоотой асуудлыг бүсчилсэн хөдөлгөөнөд баримтлал тулгуурлан үе шаттай шийдэх нь зүйтэй юм аа. Энэ дээр одоо бас төр засгаас хувийн хвшилтэйгээ хамтарч ажиллах нь зүйтэй юм аа. Тэр цемент арматур гэдэг одоо энэ барилгын одоо үнэтэй байдаг газар олголтын дээр одоо их хэмжээний бас одоо өрхөн гүшүүн цэдэн дамбын цэрэм үнцэг